Маш сэтгэл хангалуун байсан. Маш том хүнд ажлын ард гарсан. Ямар их баяр баясгалантай байна. Үзэгчид бас ёстой үнэхээр сэтгэл нь хүүрсэн байсан. Тэгээ ерөөсөө тарахгүй шөнө 12 өнгөртөл байсан шүү дээ. Цөмөр бол зураг авахуулаад байсан, баярлалаа л гэдээсэн. Гэр орных нь их баяртай байсан. Бүтэн өдөржин ингээ 12 цагаас эхлүүлээл энэ хүмүүсийг ингээ суулгаал бэлдээл ингээл байсан, би маш их санаа зовж байсан. Гэтэл Цөмөр бид ядраагүй, энэ их гоё байна гээд, бид үнэхээр гоё байна гээд суугаад байсан. Үнэхээр одоо сайхан үйл явдал болсон. Тийм учраас манай энэ том одоо хүмүүнлэгийн ажлыг дэмжиж оролцсон бүхий л хувь хүн, байгууллагат чин сэтгэлийн талархал илэрхийлье. Та бүхэнд бас ямар ч байсан баяр хүргэмээр байна. Тэгээд хэр болгон хүн тэ тэр сайхан сэтгэлээ гараа сунгаж ингэж ажиллах зориг байдаггүй. Тэгэхэд ийм анх удаа гэхэд үнэхээр бүх хүний сэтгэл зүрхэнд орсон ийм сайхан шоуг бас хамтран зохион байгуулсанд та бүхэндээ үнэхээр талархаж байна. За, баярлалаа. Урмын үг бол үргэлж хэрэгтэй л байдаг. Тийм учраас мөн одоо танай NTV телевиз энэ нийгмийн хүрээнд зохиогдод байгаа том том одоо ажлуудын загварын шоуг олон түмэнд хүргэнэ гэдэг энэ өөрөө амаргүй ажил гэдэг. Загварын шоу яах ч хийдیں۔ Үйлдвэрлэлээ л хөгжүүлэх гэдэг юм шиг. Ганц л тийм зорилготой. Тэгэхээр энийг олон түмэнд хүргэж байгаад баярлалаа. Дизайны төгс шийдэл. Нэвтрүүлгийг дэмжин хамтран ажилладаг Туяарах салон. За, ингээд шоу бол маш амжилттай сайхан зохион байгуулагдсан. Ингээд шоуг зохион байгуулсан бүх хамт олондоо, нийт иргэд байгууллагуудаа одоо телевизийн өмнөөс бас баяр хүргэмээр байна. Ингээ ирэх 7 хоногт бид нар Summer Fashion Show-г та бүхэндээ хүргэх болно. Ингээ ирэх 7 хоногийн төгс ертөнц нэвтрүүлгээр уулзъя. Баяртай үзэгчид ээ. Perfect.